Эс One Piece-ийн тухай таны мэдэхгүй маш олон нууцуд байдаг. Заримыг нь бүр олон жилийн фэнүүд ч мэдэхгүй юм. Өнөөдөр One Piece-ийн 30 сонирхолтой баримтыг та нарт хүргэе. За, ингээд бичлэгэндээ орцгооё. Нэгт. Люфигийн төрсөн өдөр 5 сарын 15 бөгөөд энэ өдөр нь Японд хүүхдийн баяр гэж тооцогддог юм. Хоёрт. One Piece-ийн зохиолч Eiichiro Oda анх цувралаа Romance Dawn нэртэй туршилтын манга хэлбэрээр гаргаж байсан юм. One Piece нь анх 1997 онд хэвлэгдэж байсан. Ода багадаа пиратуудын тухай аним үзээд One Piece-ийг бүтээх санаагаа олжээ. サンジの真似。肉食ったのお前か。 Люфигийн овог болох Monkey D. Luffy нь санаатай олгосон өвөрмөц нэр юм. いやー、こんなところにもう一隻あったとは。 Straw Hat багийнхны ихэнх төрсөн өдрийг фэнүүдийн санал дээр үндэслэн баталсан байдаг. 手配書のあれは何だ？ジンベエが助けに。 Санжийн хөмсөг хоёр талдаа эсрэг чиглэлд эргэдэг. ナミさんも無事なのか。 Зорогийн анхны нэр бараг Зоро биш өөр байх шахсан. これで麦わらの正直あいつムカつく。 Нами анхны ноорог дээрээ сүх барьдаг дүр байсан. ナミさんを着替えさせやがったんです。けどきっともう離さない。 Чопперийн хамар цэнхэр өнгөтэй байдаг нь Чопперыг мутацид орсон буга гэдгийг なんと харуулдаг. なく行きそびれちまった。 Stop me! Усоппын худал ярианууд ихэнх нь дараа нь бодит болдог. Take any more scares? Point completely. He Робин анх багт элсэхээс өмнө олон гэмт бүлэглэлд ажиллаж байсан. Imagine all the valuables we could discover. Just think, the possibilities are おじさん、あ、おじさん。 Фрэнки кола уухгүй бол хүч нь буурдаг. 先ほどの少年だね。待たせたようで申し訳ない。なんか感じ変わってない？うん、あいにく今コーラがないそうで、紅茶を詰めてくれたそうだ。ダージリン。 Брук бол Straw Hat багийн хамгийн ахмад гишүүн юм. ブルック、てめえ後で葉っぱを。わしはここ Жимбэй бол анхны Fishman үндсэн багийн гишүүн юм. の一味に入りたいの寿命を差し出そう。寿命は大。 Зоро унтахдаа бараг хаана ч унтаж чаддаг. Санжи эмэгтэй хүнийг хэзээ ч цохихгүй гэсэн зарчимтай байдаг. 余計なことして。俺、ナミさんに合わせる顔がねえな。 Люфи маханд хэт их дуртай. 返せよルフィ。肉のおかわり。 One Piece ертөнцөд сар маш чухал нууцуудтай холбоотой байж магадгүй гэсэн таамаг байдаг. D үсгийн утга одоо хүртэл бүрэн тайлагдаагүй байна. Понеглифүүдийг уншиж чаддаг хүмүүс маш цөөхөн байдаг. Гол Д. Рожер понеглифийн бичээсийг ойлгодог байсан гэсэн. じゃあ。 Шанкс Люфид Straw Hat-ыг нь түр хадгалуулсан гэж хэлсэн. 大事にしろよ。 Зоро анх Люфигээс өмнө зарим уншигчдад. бусдад илүү алдартай байсан. 場所だけ。 Hey yo, here comes the danger up in this club. When we get started, man, we ain't gon' stop. We gon' Маринифорд тулаан нь аним түүхэн дэх хамгийн алдартай дайнуудын нэг гэж тооцогддог. Till they can't no more. Let's get this thing shaking like a disco ball. This is your last one and a courtesy call. Hey yo, here comes the danger up in this club. One Piece бол дэлхийн хамгийн их борлуулалттай манга цувралуудын нэг юм. Ода дүрүүдийг үндэсний бодитоор төсөөлсөн байдаг. Жишээ нь Люфи Бразил, Зоро Япон гэх мэт. Люфигийн Gear 5 хэлбэр нь хүүхэлдэйн кино шиг эрх чөлөөтэй хөдөлгөөнийг илэрхийлдэг. One Piece-ийн төгсгөл Одагийн хэлснээр олон жилийн өмнөөс нь аль хэдийн төлөвлөгдсөн байдаг. 手配書のあれは何だ？気になるか？ One Piece-ийн хамгийн том нууц болох One Piece үнэхээр бодит хэдэн бөгөөд зүгээр нөхөрлөл эсвэл аяллын бэлэгдэл биш гэж Ода баталж байсан.